За баярлалаа. Та бүхэн өдрийн амланг айлтгая. За сая аудитын дүгнэлтийг танилцуулахад төсвийн зорилго хангадах эсхийг дүгнэх боломжгүй гэдэг дүгнэлтийг аудит гаргачлаа л да. Өнгөрсөн жил улсын хурлд төсвийн тухай хуулийн шинжилсэн найрлага өргөн барихтаа төсвийг олон нийтээр хилцүүлдэг байх төсвийг төсөл батлагдсны төсөв батлагдсны дараа төсөл тендерийг зарладаг байх. За гүйцэтгэл дээр хяналт тавих боломжийг бий болгох олон одоо зорилгын хүрээнд дугна энэ төсвийг өсвийн хуулийг шинжилсэн. Энэ зорилгоор энэ хуулийг бас өргөн барьж баталсан байгаа. Өөрөөр хэлбэл улс тойргийн төсөв биш улсын төсвөр хардаг байя гэдэг ийм зорилгыг чсэн хуулийн үзэл баримт бас тусгацсан байсныг та бүхэн сайн санаж байгаа. Тэгээ төсөв маань яг амсуулаад тавьдаг ийм байдлаас шалтгаалan төсөв нэмэгдэх энэ байдал өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байгаа. 2020 онд улсын хурлын гишүүн болсон даруйда одоо энэ үгийг хэлээд үр дүнгийн гаргая гэсэн боловч бас 4 жилийн хугацаа өнгөрчлөө. Зүгээр зөвхөн жишээ хэлэхэд манай 32 дугаар хороон дээр баригдаж байгаа Фүүжи Алтай гэдэг гүйцэтгэж компанитай нэг 680-40 хүүхдийн сургуулийн байрлал өнөөдрийг хүртэл баригдаагүй. Тэгээ өнөөдрийн төсөв харсан чинь энэ жил санхүүжилт дүн 268.8 сая төгрөг тавигдсан байх юм. Өнгөрсөн төсөв дээр 374 сая төгрөг тавигдаад нөгөө хариуцлагагүй компани ажиллаж хийж чадахгүй байгаад төсвөө татуулчихсан. Одоо уг нь энэ сайд бид нар бас ашиглаад компанид нь хариуцлага тавиал үүргүүгөл уг нь 10 сарын 15 гэдэг хүлээлгэж өгөөрэй гэсэн боловч энэ компани ямар ч ажил гүйцэтгээгүй. Тэгээд энэ компанийг харч хасалтнаар оруулж өгөөч гэдэг хүсэлтэй би бас боловсролын сайд тавьсан байгаа. Энэ метаар ингээд нэг дутуу нэг амсуулаад гэдэг сайдын хэлснээр тийм ээ. Тавьсан төсөв байна. Улам үрлэгэн болоод урлам нэмэгдээд байгаа дээр ер нь сангийн яам ямар дүгнэлт хийдэг юм бэ? Уг нь улс нэг төсөвтэй байя гэдэг үүднээсээ альва ажлын гүйцэтгэлийг хангаж өгөхийн тулд тодорхой хэмжээний төсвийг хангалттай тавьж өгье гэдэг энэ санал бол төсвийн тухай хуулиар батлагдсан байгаа шүү дээ. За хоёрдугаарт нь 2019 батлагдсан ерөнхий болон сургуулийн хоол үйлдвэрлэлийн тухай хуулиар бид 2020 оны 1 сарын 1-ээс сургуулийн хүүхдүүдийн хоол үйлдвэрлэлийг бол тийм ээ шин шатнаар гаргаж төсөв мөнгө нэмэгдүүлэх за үйлдвэрлэгчт нь тийм ээ гэрээгээр биш өөртөө одоо гонцтай байх энэ боломжууд өгнө гэсэн. Ковид юулаар хууль хэрэгжихгүй байсан хойшлсон. Өнөөдөр ер нь ямар шатанд явж байгаа гэдгийг асууя. За 3 дугаарт нь үгэн соёлын сайдаас асуумаар байна. Би Батбаяр сайдыг төрөний ундралт гишүүний хэлсэн чинь худлаа ирдэг үгэнд нь одоо авцаар байгаа бас 4 жил өнгөрлөө. Хүүхдийн номын сан хүүхдийн театрын барилга маань өнөөдөр хүртэл байхгүй. Би сая төсөөс юм хайгаад болсонгүй. Уг нь хүүхдүүдэд чиглэсэн соёлын бодлогыг бид нар бас өндөр хэмжээнд тавих юм бол Монгол хүний ирээдүй, Монгол хүний зөв төлөвшлийн талаар бид нар бас ам бардам ярих ирэх үүснэ. Өнөөдөр хүртлийн ажил манд яагаад хийгдэхгүй байгаа юм бэ гэдэг зүйлийг асууя. Үндэсний урлагийн их театр Хятадын засгийн газрын одоо шууд хөрөнгө оруулалтаар 800 сая юаны одоо хөрөнгөөр баригдахаар болсон гэдэг мэдээлэл байгаа. Бас л гаццсан. 4 жил боллоо. Ер нь за 800 сая нь олоод 2 жил боллоо. Яач ба? Улсын дүр бужигийн Эрдмийн театр маань сая 60 жилийн байгаа тэмдэглэсэн. Бараг худалч хүн 60 жилд ганц удаа хөшигтэйгэл байгаад байгаа. Энд дээр төсөв хайгаад болсонгүй. Бид урлагаар дамжуулан иргэдээ залуучуудаа хүмүүжүүлэх төр ажил маань яг соёлын яамтай болсон энэ цаг мөчөөс эхлээд уг нь өндөр шатнд гарна гэсэн боловч өнөөдрийг хүртэл байдаг байрандаа байсан хിവэрэ байна. Улсын хүүхд залуучуудын театр босж байгаа. Гүйцэтгэж компани удаашралтай байгаа. Би одоо хэдэн жил тойргийнхаа сонгож худлаа хэлчихэ. Театр маань ашиглалтанд орох гэж байгаа. Театр маань ашиглалтанд орох гэж байгаа. Гүйцэтгэж компани ажиллаа гүйцэтгэдэггүй. Энэ дээр хяналт тавиад ажиллаа түрхэх тал дээр соёлын яам арга хэмжээ авч болдохгүй юм уу? Энэ дээр арга хэмжээ авч өгөөч. Үндэсний номын сан байна бас байхгүй. Энэ дээр гой төсөв байна. Консерваторийн шин байр. Газар нь асуудалтай байсан. Газрын асуудлыг бүрэн шийдсэн үү? Бас л хуулийн шатнд очисон гэд энэ асуудал гацчих юм биш үсттэй. Энэ дээр тайлбар өгөөч. За тэгээд дараа Тя хит хитэн салбараас асуулт асуулаа. Эхлээд сангийн яам нэгдүгээр асуултанд нариулаа явчихэ. За Ганбат даргын микрофон дөрөвдүгээр микрофон дээр. За жаргалхан гишүүний асуулт нариулаа. Энэ сонгон нарахын дүүргийн 32 дугаар хороонд баригдаж байгаа нэ 640 хүүхдээ сургуулийн асуудал энэ 18 оноос 24 онд хэрэгжих хугацаатаа Фүжи Алтай гэдэг ингээм компани энийг хэрэгжиж байгаа гэдэг 18-аас 22 онд нийтдээ 4.1 тэрбум төгрөгийг ингээд авцсан байгаа юм. Ажлын гүйцэтгэл нь бол 93.9% гээд тэгээд энэ нь дуустдгүй. За энэ дээр бол яг хуу 2024 оны төсөв төдрөдөө өртгийн тендерийн хэмнэлтээр 46.7 сая төгрөгө бууруулад 4.4 тэрбум төгрөгөөр санхүүжилт дүнгийн 268-аар гээд яг нь хуулийн хугацаар ингэсэн. За ер нь энэ сангийн яамны байршуул энэ төсөв дээр хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээг үр дүнтэй болох гэдэг дээр яг
төсвийн хуулийн санал аваад эхлэхээс эхлээд бүх процесс ингээд эхнээс нь ингээд бас бид энэ дээр дүн шинжилгээ хийх ингээд анхаарах хэрэгтэй болчиход байгаа. Зурагтай төсөвтэй бэлэн энэ төслийг төсөвдөө нэг тусгах хэрэгтэй. Дараа нь төсөв ингээд батлагдсны дараа сон юу тендерийн зарлах хэрэгтэй. Энэ бол ингээд төсөв батлагдсангуу дараа жилийн төсвийн жил хэрэгжихээс өмнө одоо 11 сарын 15-нд төсөв батлагдсангуу тендер зарлах хэрэгтэй шүү дээ. Энэ дээр сэхлээд бид энэ дээр хариуцлагатай байхгүй бол за ямар нэгэн төсвийн хөрөнгөөр тендер авчиад тэрийгэ дуусгадгөө тэгээд энэ дээр хариуцлагагүй ганддаг төс төртгөө нэмдэг ийм түгээмэл юмнууд байгаа юм. Тэгэхээр бид сангийн ам бол энэ дээр бид одоо төсвийн санал авахыг нь бол бид аль болох ингээ цахимжуулцсан тусгай шаардлуудыг биелүүлэх юм бол энэ яг төсвийн програм дээр энэ саналууд нь орж ирээд энэ дагуу тусахыг бол ингээд аль болох хяналтыг нь бол ингээ сайжруулчаад байгаа юм. За нөгөө талдаа энэ гүйцэтгэл компаниуд дээр бид хар цагсаалтанд орох асуудал дээр одоо яригдсан засгийн газартай ч удаа дараа ялгдсан. Энийг бид одоо ингэ зарлнаа. Энэ компаниудыг дахин сонгон суралцалт оруулахгүй гэдэг. Ийм байдлаар за нөгөө талдаа захиалагч нарын бас хариуцлага асуудал байгаа. Хяналтаа тавих хэрэгтэй. Хугацаанд дуусгах чадахгүй бол энэ нь зогсоодог, яралтай дараагийн арга хэмжээнүүдийг авдаг гэдэг ийм асуудлуудыг шийдэхгүй бол энэ маш олон жил яригдж байгаа. Үнэхээр хугацааны хувьд бол бид янз бүрийн аргаар хугацааг найжлуулж үтсэн, зайжлуулж үтсэн боломжийг бол зөндөө олгосон. Гэтэл энэ бол компаниудын санхүүгийн бас боломж чадваргүй компаниуд тендер сонгон шалгуулж байгаа гол шалтгаан шүү дээ. Тэгэхээр энэ дээр тендерийг зарлах зохион байгуулалтаас энэ талаар анхаарах энэ дээр хариуцлагын асуудлаа давхар авч явахгүй бол энэ асуудлууд бол удаа дараа бол ингээд гарч байгаа маа. За нөгөө талд бол төсвийн хуулийн шинжилгээний дагуу олон нийтийн саналыг бол энэ 24 оны төсөл дээр бол авсан. Засгийн газрын ерөнхий сайд болон засгийн газрын гишүүд 21 аймагуд дээр ажиллаад энэ саналын дагуу иргэдийн саналын дагуу тусгасан. Гэхдээ бол төсвийн хууль дээр нэг тусгацсан бол амсуулах байдлаар биш, яг хэрэгж хугацаанд тэнцүү байдлаар санхүүжих дүнгийн хуваарлах байдлаар ингэж бол тусгасан бол үүний үр дүн бол бид яг энэ жилээс бол өмнөх онлон жил зарцжсэн байрлалууд бол ашиглалтанд оруулахын тулд дахиж гарч байгаа юмнууд байна л да. Энийг улам сайжруулах ийм шаардлагууд бол бий. За хүүхдийн хоолны зарлалтай холбоотойгоор асуулт асуусан. Энэ хамгийн сайд хариулъя. За энэ тендерийн гүйцэтгэлтэй холбоотой асуудлыг ер нь зарлал магшны тогтолцооны хувьд нь бид нэг бас дахиж хармаар юм байна. За ягт бол одоо үндсэндээ бүх хөрөнгө оруулалтын чинь бараг 40-50% нь боловсруулалтын салбарт явдаг учраас яг гол захиалагч бол боловсруулалт шинжилгээ ухааны юм бас байгаа юм. Тэгээд ингэ яг баригдсан, яг батлагдсан төсвийнхаа дагуу энэ гүйцэтгэл яг цогцох хугацаанд хийгч чадж гэнүү, хяналт нь хийгч чадж гэнүү гэдэг асуудлаа тогтолцооны хувьд гэдэг нь энэ барилгын хөгжлийн төвийн тогтолцоог одоо сангийн амныхын гэсэн надтай санал нэг байгаа болов уу гэж бодож байгаа гамтарга. Монгол улсад байгаа энэ барилгын хөгжлийн төвийн тогтолцоог бид нэг эргэж харж нэг задлах асуудал ярихгүй бол бүх барилгын хяналт зөвхөн нэг агентлаг дээр бараг энэ улсын хэмжээнд бараг 1000 гаруй объектуудын хяналт явдаг гэж ойлгосон шүү дээ. Тэгээ ерөөсөө үндсэндээ газар дээр хяналтууд явуулж чадахгүй. Эндээс бол цаг хугацаа алддаг нэг юм зовлон байна. За хоёрдугаар асуудал бол энэ зураг төсөвгүй тендер зарлагддаг. Зураг төсөвгүй төсөв батлагддаг. Газаргүй нийслэлд газаргүй төсөв батлагддаг. Энэс болж одоо их олон ажлууд одоо хойшилж байгаа юм зовлонгууд бас байгаа. За нөгөө талаас нь бас сая Ганбатаргийн хэлж байгаа захиалагчийн одоо буруутай шийдвэрээр улсын төсөвт нь өөрөө 320 хүүхдийн сургууль гэдэг зарлагдаа төсөв тавигдсан байдаг. Тендер зарлагдаа дур мэдээ 640-оор нийслэлийнхэн гэдэг юм, аймгийнхэн гэдэг юм уу. Ингээд нөгөө төсөв төртөг нь өөрчлөгдөд явдаг нэг ийм зовлон. Энэ бол цаанаа нэг тийм зал технологи болцсон болов уу гэж би бодоод байгаа. Яг гүйцэтгэгч тэр магадлан хийдэг гэдэг ингээд бүр технологи юм гинжээ хэлэхэд тендерийн хонгил гэж одоо хэлж болохоор. Сүүлийн үед бол би нэг энэ өгчний хурах шиг нэг хэдэн компаниуд бий болцсон байна гэж хэлснээсээ болж одоо нэлээд муу хэлүүлж гүтгүүлж явах шиг байна л да. Гэхдээ би муу хэлүүлэх яах. Яг үнэхээр одоо энэ улсын төсвөөр одоо ингээд маш хямд үнэтэй тендер авдаг. Зориу дээр санаатагаар тендерт ялдаг маш хямд үнэтэй. За тэгээд дахиад жил бүхэн тэр төсвөө нэмэгдүүлээд ингээд магадлан хэлгээ нэмэгдүүлээд явж байгаа. Одоо 2012 оноос эхэлсэн зарим цэцэрлэг сургууль дуусахгүй явж байсан одоо юу байна шүү дээ. Тэгээд санаатагаар ингээд тэгээд бүр яг одоо юуныхаа сургуулийн гүйцэтгэлийн 95-96% та гүйцэтгээд одоо 5 дугаар сургууль. Одоо тэр 32 дугаар сургууль түгжээд алга болчихдг. Тэгээд одоо төсвөр яг төрийг дарамтлагдаг. Ийм болцсон байгаа хэвгүй. Бүр ийм төвшөнд үрцсэн байгаа хэвгүй. Энэ технологи, тендерийн хулгааны технологи.
Тэгэхээр бид нар энийг нэг тасан зогсоохын тулд одоо энэ сайн тендерийн үйл шинжлэгдлээ. Тэгээ цаашдаа бол энэ захиалагч энэ хяналтын тогтолцоонуудыг шин шатанд гаргаж яаж энэ дээр тодорхой өөрчлөлт шинжилгээ гарах болов уу гэж бодож байгаа. За хүүхдийн хоолны тухайд бол би одоо ануучин гишүүн шигэд ажилласаа л гэж бүх гишүүнийг бодож байгаа шүү дээ, тийм ээ. Яг одоо өөрийнхөө хариуцсан дүүргүүд дээр бол бүх гал тогооныхоо сургуулийн гал тогооны тоног төхөөрөмж. Тийм ээ. Жаргалмаа гишүүн одоо бас энэ жилээс. Ингээс одоо сонгоны хайрхын дүүрэг гэдэг бол яг үлгэр жишээ дүүрэг болоод төрийн өмчийн бүх сургууль цэцлүүд өөрийн гал тогоотой, тэгтээ олон улсын шаардлагад тэнцвэрч хэмжээний юм гал тогоотой болчихж байгаа. Өнөөдөр нийслэлийн хэмжээнд 156 сургуулиудын үйл ажиллагаа сургуулиудын 80% нь одоо төрөөсийн гал тогоотой. Биш ээ, 50% нь боيو 80 одоо сургууль төрөөсийн гал тогоотой байна гэсэн ийм мэдээлэл байна. Улсын хэмжээнд бол яг нэг 600 одоо 80 сургуулаас үндсэндээ нэг төрөөсийн гал тогоотой сургуулиуд бол 100 орчим сургуулиуд төрөөсийн гал тогоотой. За тэгэхээр бид нэр төрөөсийн гал тогоог л одоо халж ийж яг энэ хүүхдийн нөгөө 1500 төгрөг. Энд чинь бол 1500 төгрөг бол яг нөгөө материал худалдаж авч байгаа мөнгө шүү дээ. Материал худалдаж авч байгаа. А тогоочийн, хоол зүүчийн, тэр хоол одоо бэлдэж байгаа, тэр цахилгаан дулааны тэр зардлууд бол урсгал зардалтай ингээд явж байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдэд ч гэсэн бид нэр эргэж харж тогтолцооны бас нэг зүйлээ эргэж харах зүйтэй юм байна гэж бид нар харж байгаа. Одоо бид нар бас КОИХ-аар нэг 10 нийслэлийн сургуулийн одоо гал тогоо шинжилгээ бас юм төслүүд явж байна. Тэгэхээр цаашдаа бол ер нь энэ нийслэлийн сургуулийн одоо хоол үйл За нэмэлт 1 минут үгийг 1 минутанд бүгд зэрэг хариулчих юм уусан сайд. Нийслэлдэр байгаа одоо төрийн өмч сургуулиудын гал тогооны асуудлууд, хоол үйлдвэрлэлийн асуудлууд, аймгийн төвдөр байгаа одоо хоол үйлдвэрлэлийн асуудлууд, сумын төвдөр байгаа хоол үйлдвэрлэлийн асуудал гурван тустай юм байна. Гурван тустай. Харьцангуй сумын төв, аймгийн төвүүд их боломжтой байдаг. Одоо өөрийнхөө сургууль дээр гал тогоогоо одоо хөгжүүлээд тэгээд одоо хоол үйлдвэрлэлийг бол жинхэнэ утгаар нь хийгээд байгаа болцоонууд гарч байгаа. Одоо хоол зүйчүүдэд бид нар ангаж байна. Одоо нийслэл дээр байгаа энэ нэг дөрвөн төрийн өмчлөлт компани тогтолцооны асуудал байна. Цэцэрлэг сургуулиудыг түүхий дээр хангадаг. Бас л дунд нь явчаа идэгэл компаниуд ч. Тэгээ одоо энийг цаашдаа бид нар энэ нийслэлийн одоо энэ дүүргүүд байгаа өөрийн одоо гал тогоог хийхэд хүндрэлтэй байгаа сургуулиуд дээр дундын гал тогоонуудын хийх завгруудыг бид нар солонгосуудтай хамтарч бас хийж байна. Тэгээ ингээд ер нь бол сургууль дээр анхны шатны түүхий эдийн одоо нөгөө яадаг боловсруулалт боловсруулалт хийдгүү одоо хагас боловсруулсан бүтээгдэхүүнүүдийг авч бид. За соёлын яамтай холбоотой хит хитэ асуулт тавьсаа. Соёлын сайд юу хайцсан бэ? Усын төсөв хилцэж яхад энэ төсвийн зохион зарчлагчдод бүгд нь бүрэлдэхүүнээр байж явах юм үүрэгтэй шүү дээ. Гишүүд нэхэд байна. Хайц нь хариул гэж одоо энэ зарим нэг гишүүдээ санал гараад байна. Эхлээд тэр сайдаа хайцсныгаа хариул асуултанд нь хариул, тэгээд дараа нь тэр жагламаа гишүүний асуусан хит хит асуултуудад тавилаад бүтээн байгуулалттай хөрөнгө оруулалт холбоотой нэлээд асуултууд тавилаад тэн дээр Батөр сайд хариулаа. Жаргалмаа гүшиний асуултанд хариулъя. За хүүхдийн номын сан хөвгөлтийн театр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт туссан. За ингээд энэ 3 жилийн хугацаанд бол энийг барьж байгуулахтай холбоотой бэлтгэл ажлыг хангах ажил бол зогсоогүй. Эхний газрын асуудал шийдвэрлэгдсэн, араас нь зураг төслийн даалгавар босруулж 23 оны улсын төсөвт зураг төслийн асуудлыг суулгасан. Энэ бол өөрөө том хэмжээний барилга боломж учраас хоёр барилгын асуудал хүүхдийн номын сан хөвгөлтийн театр. Энэ бол одоо 7-8 сарын зураг төслийн ажил үргэлжилсэн. За өнөөдрийн байдлаар бол нийтдээ 55.2 тэрбум төгрөгийн өсөлт төсөлтөөр улсын одоо улсын экспертизээр зураг төсөл нь батлагдсан байгаа. Энэ ажил дурагшаа явж байгаа гэдэг хэлье. За хоёрдугаарт нь үндэсний урлагийн театрыг мөн л одоо төсөлтөгийн хувьд өндөр төсөвтэй бүгд нэг театрт улсын буцалтгын төслийн хөрөнгөөр шийдвэр байгуулахдаа шийдвэрлэгдсэн. За одоо бол 2-р шатны судалгааны ажлууд нь хийгдээд явж байна. За манай салбарын тон төхөөрөмжийн тухайд энэ 3 жилийн хугацаанд бол соёлын салбарын хөрөнгө оруулалт бол 2-3 дахин нэмэгдсэн. Тэгэхээр энэ бол нийтдээ 452 байгууллага байгаа. За энэ байгууллагууд бүгд одоо 2-3 жилийн дотор бүгдээрээ засагдлыг шинжилгэж чадахгүй байгаа гэдэгт санал нэг байна.
Нийтдээ энэ салбарт томд төхөөрөмжөнд 37.2 тэрбум төгрөг шаардлагатай байна. Өнөөдөр сумын соёлын төв ашиглалтанд ороод сандалгүй 2-3 жил болж байгаа. Ийм тохиолдол бий. Гэсэн ч энийг тооцоо шаардлагатай тооцоо сулгыг бид нар хийсэн. Энэ оны улсын төсөв дээр 10 тэрбум төгрөг тусгагдаад ингээд явж байгаа. Улсын хурл дүрэн баригдсан байна. За энэ хооронд бас мэдээж зүгээр байгаагүй. Барилгын сайттай хамтарсан тушаал баталж цаашдаа хийгдэж байгаа шинэ соёлын төвүүд дээр барилгын бүрэлдэхүүн хэсэгт байх одоо хөшиг сандал гэрэлтүүлэг гих мэт зүйлүүд бол барилгын хөшлийн төвөр хянагдаад барилга одоо улсын комисс төлөөлөл гэж өгөхөд бүтэн өгдөг байх ийм дараа нь эргэж харахгүйгээр зохицуулалтыг хийсэ гэдэг хэлье. За хүүхд залуучуудын театрын барилга мөн одоо Монголын үндэсний номын сангийн барилга хоёулаа одоо 90% гүйцэтгэлтэй байна. Энэ оны 12 дугаар сард улсын байнгын ашиглалтанд авах комисс ажиллах бүх бэлтгэлийг хангасан. Хүүхэд залуучдын театртай тантай санал нэг байна. Удаан үргэлжилж байгаа. Гэхдээ энд нийтдээ энэ жилийн тухай гэхэд 3-4 ч одоо дүүрэг орн улсын төсвөөр хийж байгаа ажлууд нэгэн зэрэг хоорондоо уялдаг хангах ийм ажлууд явагдаж байгаа. Дүүргийн хөрөнгө оруулалтаар гадна төгчлөлтэй ажлууд, мөн түнчлэн замын ажил, дээрэс нь инженерийн бэлтгэл арга хэмжээ өөр үерийн хөрсний усыг зайлуулах ажлууд ингээд 3 гүйцэтгэгчтэй зэрэг явж байгаа. Энэ бүх ажлыг хооронд нь зохицуулж ажиллаж байгаа. Мөн л анханасаа зураг төсөл дээр интерьер дизайны шийдэл байхгүй, тайз технологийн шийдэл байхгүй. Энэ дараа дараагийнхаа жилдээ улсын төсөв зураг төсөл нэгдээд дараа нь төсөвтэй одоо төсвийн бүрэн бүрдлийг хангасны үндсэн дээр явж байгаа учраас хугацаа хойшлж байгаа гэдэгтэй санал нэг байна. За. Жаргалмаг шүү нэмэлт асуултаа тодруулах уу? Тэ. За. Жаргалмаг. За тендерийн хулгай улсын төсвийг алж байгаа гэдгийг их хамглан сайд хэлээд байна л да. Үнэхээр энэ хариуцлагагүй чадваргүй компани ягаад тендер чалгуулаад байд юм бэ? Хичнээн жил одоо энэ тендерийн хулгай энэ цавчаанд бид идэвхтэй суух юм. Татвар төлөгчдийн мөнгөийг ийм хүү одоо барилгын хөшлийн төв дахиж маглаа гаргаад дахиад төсөв нэмэлт оруулаад ирдэг. Жилийн жилтэл тэгдэг. Жилийн жил төсөв нэмэгддэг. Энэ байдлаа халахын тулд тендерийн тухай хуулинд өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байгаа шүү гэдгийг дахиад хэлж. Урагшаа явж байгаа төсөв тусгаагдаагүй. 3 жил судалдаг энэ төрийн ажил ягаад юм удаан явдаг юм бэ? Тэг хувийн компани одоо төрийн тендер шалгарсан компани ажил эхлэнгүүт хувийн компанийн ажил хизээнээ дусаад одоо тийм ээ ашиглалтанд орчоод байхад тендерийг үзэж байгаа компани ажил ерөөс урагш явдаг. Зүгээр энэ байдлаа энэ цахиалагч энэ хяналт тавьж байгаа төрийн байгууллагад өөрөө хяналт тавих хэрэгтэй. Төр захаагаад байгаа гэдэг чинь орон тоондоо биш, хариулахын асуудал юу нэг байгаа шүү гэдэг дагаад хэлээ. Би тэр сайн мэдээний хавхад сонсомоор байна. Консерваторийн барилга гэсэн төсөв тавигдсан байна. Хөгжим бүжгийн коллеж буюу Цаан хямглан сайд тэр хөгжим бүжгийн сургуультай холбоотой асуултыг асуугаад байна. Тэр газартай холбоотой нэлээд маргаантай байсан. Төсөв тавигдсан энэ төсөвтэй холбоотой асуултанд нь хариулаарай. Болоршил ухааны яамны санхүү гүрмэлтийн газрын дарга Батцэг дарга нэг номерийн микрофон дээр суугаад цаа жаргалмаа гүшүүний асуултанд хариулч. Сайн байна уу. Жаргалмаг шинэ асуултанд хариулъя. За Монгол Улсын консерваторийн төгсөлбөр барилга Улаанбаатар Сүхбаатар дүүрэгт 2024 оны төсвийн төсөлд нийтдээ төсөв төртөг нь 27.1 тэрбум төгрөгөөр за санхүүжилт дүн 4.7 тэрбум төгрөгөөр бол батлагдсан. За одоо үйл ажиллагаа явуулж байгаа хичээлийн 2 дугаар байр нь 1960 онд за оюутны дотор байр нь 1962 онд тус тус ашиглалтанд орсон. За насжилт өндөр, газар хөдлөлтөнд төсвөргүй гэсэн юм дүгнэлттэй. За газрын хувьд магадлал бол одоогор барилгын хөшлийн төв дээр хийгдээд гарын үсэг зурагдах шатандаа ингээд явж байгаа. За газрын хувьд ерөнхийдөө бас жоохон маргаантай асуудлууд байгаа. Гэхдээ энэ нь бас шийдвэрлэх боломжтой гэж ер нь бас харж байгаа. Энэ дээр бол консерватив зүгээс за боловсрол шинжилгээ хааны яамны зүгээс бол бас хамтарсан ажил хийсэн гарцаа явж байгаа. Тэр хөгжим бүжгийн сургуультай холбоотой тэр газрын маргаантай асуудлууд байсан тэр нь юу нэг цэцлэгдсэн юм уу гээд асуугаад байгаа шиг байна. Тэн дээр яам хариулт өгөөрэй.
нэг номерын микрофоны үгэ. Газрын маргааны асуудал биш, энэ нэг яг хажууд юун дээр нэг сургуультайгаа залгаа энэ байрлага дээр барьж байгаа юу нэг таахгүй консерваторийн барилга нь өөрөө. Тэгэхээр энэ дээр бол газрын маргаан байхгүй. Загуутгээд ингэ хамлын сайд хариулчих. Газрын маргаантай нэлийн уучлал асуугаад тах шүү. Консерватор дээр газрын маргаан байхгүй гэж аргалмаг шүү. Өнгөрсөн жил бид нар ч бас тэнд нэг зэргийн сургууль барина гэд тэгээд консерваторийнхын ч бас нэлээд хэрүүл ам хийгээд тэгээд үндсэндээ бол би харин очиж ажилласан болохоор тэр хажуудлын тэр чин нодлонгийн бослог бол гаражийн эзэдийн бослог болсон шүү дээ. Ер нь бол нодлонгийн бослог бол тэгээд гаражийн эзэд бол юу байсан бэ? Хуучин консерваторийн удирдлагад ажиллаж байсан хэсэг багш нар сургуулийнхаа газраас хомслоод одоо нэг барилгад газар өгсөн. Тэгээд тэндээсээ тодорхой гараж дээрс ийм олсууд л эсэргүүцэж болсон. Харин ч одоо нодлонгийн бослог их амжилттай болж манай талд эргэж одоо ингээд алдагдсан байсан газруудыг бол сумын газар дарагтай бид нар хамтраад яг нөгөө кадастрын зураглалаар нь бид нар ямарс нэгэн маргаангүйгээр одоо тэр гэрчлэгэн дээр нь газрын юунуудын олголт хийсэн шүү дээ. Энэ дээр бол одоо шин сургууль барихад бол ямар нэгэн тийм газрын маргаан байхгүй дээ. За чим бүрэн гүшүү асуултаа асууя.